Байна уу? За ханиа. Би нөгөө газар чи одоо бараг ирж шүү заяа. Тэгээд одоо тэгээд аваачхаар тэгээд буруу юм авчирлаа гэж загнаад байгаа чи одоо. За. За ойлголоо. За. За баярлалаа Мида. Танайх чи аятайхан бүтээгдэхүүн зардаг газар байлаа шүү. Манай эхнэр чинь бүр чи тэр бүтээгдэхүүнээс явж авчир гэсээр намайг ирүүлж байгаа байхгүй. Манай охин ч гэсэн ам сайтай байгаа. Гайхавтай нэг эхлээ очиод нэг жоохон загнуулсныг тооцвол сайхан байгаа. Ахаа тэр хар даа манай шинэ бүтээгдэхүүн. Эмэгтэйчүүдийн угаалгын гель. Өө за. Ашиггүй бактерийг устгаж ашигтай бактерийг дэмжинэ. Дээрээс нь сүүн хүчлэлтэй учраас маш сайн чийгшүүлдэг. Гоё юм те. Ахаа би танд тайлбарлах гээд байгаа байхгүй. Энэ огтынх. А энэ харин 40 нэмэх. Энэ алоэтой учраас маш сайн цайруулдаг. Энэ болохоор үрэвслийн эсрэг. Аа, ёстой гоё юм байна аханд. Ахаа яасан бэ? Танай эхнэр чинь жирэмсэн биз дээ. Энэ яг тохирно. Төрсний дараа ч гэсэн хэрэглэх боломжтой. Үгүй нөгөө нэг ахын нөгөө мэдэхгүй юм аваачихаар манай эхнэр жоохон загнаад байдаг дараа болъё да аханд. Ахаа уг нь аягүй хүнд боломж шүү дээ. Тийм үү. За ах нь яг дараа нэг асуугаад ирээд авъя заа. Тийм. Ахаа та аваагүй дээ харамсан да. Өө чи одоо яах гэдэг. За аль нь гинэ аль нь Энэ ахаа яг тохирно. Наа чин тохирох уу те. За ийшээ чи. Нийт чи бас ажлаа сайн хийдэг болсон биш шүү. За эндээс очих. Ханиа чи юу? Тийм ээ би ирлээ. Нөгөө юм чи аваад ирсэн шүү. Ой Ханиа. Өө. Энэ юу юм? Өө наа чи юу лээ? Аа тий. Эмэгтэйчүүдийн угаагч гель гэсэн. Юу вэ? Чи тэгээ нэг юм хэрэгтэй хэрэггүй юмд мөнгөөрөө явах юм аа. Юу хэрэгтэй хэрэггүй гэж наа чи хэрэгтэй шүү дээ. Чамд бүр аймар хэрэгтэй. Би бүр чамд ингээд аймар гоё ингээд surprise барьж гэсэн байхгүй юу? Тугай! Хөөе, бэлэг жаргалаа. Би ядаж энэ асуудлаа өөрөө мэдчихэж болох уу? Өө чи одоо ингээд уурлахаар хоёр жишиг ингээд алхаад байдаг. Үгүй наад хүүхдийн одоо толгой нь эргэлээ штэ хайраа. Болчих л доо ёо. Хөөе, энэ одоо тэгээ яг яад юм? Наа чи нөө үрэвслийн эсрэг. Тэр худалдагч дүү тэгсэн байхгүй юу? Ахаа танаа ингээ эхнэр чинь удахгүй төрөх байгаа те. А тийм чинь энэ үрэвслийн эсрэг нь илүү гоё. Та энийг авахгүй эхнэртээ авчих гэтгсэн байхгүй юу? Тархитуулсан юм байна л да. Аа чи ингээ битгий ингээ алхаад байл та гуйж штэ анаа болж л доо. Хөөе, энэ одоо аймар үнэтэй байгаа шүү. Чи ядаж энэ мөнгөөрөө гэртээ хоол хүнс авъя гэж ерөөсөө бодсонгүй юу? Наад толгой чинь тийм бодол орсонгүй юу ерөөсөө? Гайгүй үнэтэй наа чи болж л та тэгвэл болчих л доо. Үгүй тэгвэл би наадах чинь тэр цалингаас би өөрөө мөнгөний төлчихье. Үгүй чи тэг хэрэглэхгүй бол би ч гэсэн би хэрэглэчихье ер нь заа юу. Болчихъё заа юу болчихъё. Ёо. Чи яг энийг хэрэглэж харагдаач. Хөөй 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 чи битгий чи чанга чанга алхаад байл та наа чи хүүхдийн хамаг тархи толгой доргиолоо штэ. Тийшээ битгий ороо. Ээж чинь сая намайг загнаж байгаа л ийшээ орсон. Ууртай байгаа. Яагаад уурлачихсан юм? Яах вэ? Би нөгөө дээр нөгөө чамтай хамт явж авсан бүтээгдэхүүн байгаа шүү дээ. Тэр бүтээгдэхүүн дээр ээж чинь зориулаад нэг эмэгтэйчүүдийн гээл ч гэнэ тийм юм аваад ирсэн чинь ийм юм авчирлаа, тийм юм авчирлаа. Хэвээ хамаг мөнгө үрлээ гэл намайг сая загнаад. За автаа байж би ээжтэй ярилцаадах. Эй. За. Амжилт. Ээж та битгий авъя загнаад байл та. Тэгэлгүй яах вэ миний охин хара л даа. Аав чинь ерөөсөө миний хэрэглэдэггүй юм аваад ирсэн байгаа байхгүй юу? Шал тийм юм мөнгө үрээд. Гэтэл аав танд хайртай болохоор л авч ирсэн шүү дээ. Тэггүй. Аав чинь юу надад хайртай ч юм уу ч юм уу. Та хоёр анх суухдаа бие биендээ хайртай л байсан биз дээ. Чи нээрээ заримдаа нэг том хүн шиг сонь сонь юм ярих юм. Аав чинь чамайг явуулсан уу? Намайг яасан очиод аргадаа түрээд ир гэж чамайг явуулсан уу? Үгүй. Үгүй юм. Та хоёр зүгээр л эвлэлчих л дээ. За. Миний охин хувцас соль. За ондоо заа юу? За. Энэ бүтээгдэхүүнийг хэрэглэх нь зөв үү? Хэрэглэх хүн нь яг би мөн үү? Бодгол асуудал. Чанарыг нь шалгахын тулд бүр савыг нь дуустал нь хэрэглэж үзчихийж мэдэх хэрэгтэй. Тэгж байж сайн бүтээгдэхүүн үгүйг нь мэдэх байх. Many months later. Гэхдээ миний хохоод на утас муцаараа битгий их тоглож. За. За. Энийг аятайхан бүтээгдэхүүн байл шүү. Тань хэрэглэж тийм үү? Хүүе. Энэ яараа бараг дуусчих тийм. Би нөгөө чи хэдхэн удаа л угаасан шүү. Хөөе, бэлэг жаргалаа. Энэ миний сав яагаад дуусаад байгаа юм? Би яаж мэддэг юм? Би яаж мэддэг? Сайн. Би бас хүн шүү дээ. Би хэрэглэж болдгоо. Би жоохон хэрэглэсэн. Яасан. Who are you? Me I me mo. Яасан гэнэ? Яач вэ? Өглөж над руу дайрна. Балаа аваа. Балаа аваа. Балаа аваа.